800 жилийн амьдралын аймд гэрч болсон Аза буурлуудад улсын хурлын гишүүн болд өнөөдөр хүндэтгэл үзүүллээ. Хан улс дүүргийн 4-р хороонд оршин суух энэ буурайг дараа гэдэг. Тэрээр 106 настай төдийгүй зэнцрээ үзэж байгаа буянтай буурал юм а. Завхан аймгийн Эдэр сумын уугуул энэ буурай шиний нэгний өглөө өвөлтэй байвал тэр жил хуртай байдаг гэсээр улсын хурлын гишүүн болд болон хэвлэл мэдээлэл ихнийг өгсөн юм а. Хөдөлгөө дутх юм билээ. Яхан жоохон хөдөлж явахгүй бол болохгүй юм билээ. Тэгээд чөлөөнд нь ороод орон доор шивтчихнэ. Шивтээд унтна гэж байхгүй тэгээд байхад. Энэ орчлонгийн сайн муу юм бодоо байхад. Одоо л хөвтөд юм. Тэр үед юм байж үлээ, энэ үед юм байж үлээ. Орос Германы дайн тийм байсан. 32 оны тусалгал тийм байсан. Япомын аяг тогтож байгаа тийм байсан. Яа тэгвэл нэгдэл хөдөөж хөө нэгдэл хөдөөж хөө нэгдэл зүг өдөөгийн хөдлөлтөд бас их хэрэгтэй байсан шүү. Тэрээр улсын хурлын гишүүн өөрт нь ирж золгож байгаа тэхэд талархсан төдийгүй хутагтуудын үлгэд төрсөндөө бахархаж явдгаа дурсаж байсан юм а. Харин гишүүний хувьд жил бүр өндөр наснуудтай хүндэтгэл үзүүлдэг уламжлал бий болжээ. Бидний очисон дараагийн айл бол хан улс дүүргийн хурд хороололд оршин суух Маамгох юм а. Маамгой мөн л модон хонин жилдээ 103 настай золгож байна. Монгол төмнөө сайхан шинжээрээ. Одон төмөн. Тэгээ ярь. Мин сайхан чиний сайхан цаг ирж шүү гэж. Маамын Баян-Онгор аймгийн Баянлаг сумын иргэн юм байна. Түүний аав Монгол улсын зан ойд усан буу гэж тэрээр хуучилж байлаа. Маамгой энэ жил 4-р үе буюу 40 үзжээ. Үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлэх буян дүүс нь эрүүл сарвал инх тух амьдрахад хүргэж байна гэж Ачцэн нар нь хэлж байлаа. Ганц хүүтэй хүн даваа гэж зургийн багш байсан. За тэгээд ганц хүүгээс нь 9 хүүхэд гарсан. Манай ээж инхтвэгээд их хөрөгч хүн байдаг. 15,000 хүүхэд их хөрж явсан. Тэгээд одоо бидний 9 хүүхдийг эхний 5 банд сүүлчийн 4 нохон. Тэгээд бид одоо 9 хүүхдийг энэ хөвшин одоо өсгөж хүмүүжүүлэхэд маш их өөрийнхөө бүхэл одоо юмыг зориулсан хүн байгаа. Тэгээд тэр одоо буйнаараа одоо 103 насыг зоглоо байж гэн. Хан улс дүүргийн хэмжээнд 100-аас дээш насэлсэн 6 өндөр настан байдаг юм байна. Улсын хурлын гишүүн болд эдгээр азаа буурлуудаа сар шиний мэдчилгээ төвшүүлсэн юм. Үнэхээр сайхан жил гарч байна. Одоо Монгол төмөн бид Ахмадтай хүндэлж ялангуяа энэ сар шиний энэ баяраар Ахмадтайгаа золгож тэднийхээ сургаалыг сонсож, өрөөлийг сонсож одоо ирж байгаа жилдээ сайн сайхан цагийг авчрах ийм заха үйл уламжлалтай. Тэгээ энэ удаа манай сан уул дүүргээр бид ахмад наснуудтайгаа бас золгож энэ сайхан ёслол оролцож үнэхээр сэтгэл хөдлөм сайхан байна. Тэгээд монголчууд минь бүгдээрээ үнэхээр ирж байгаа энэ хонь жилдээ жаргал дүүрэн, ол зомог ихтэй, амжилт ариун ийм сайхан жилээ одоо өгтөж энэ жилээ сайхан та хөгжүүлж амжилтцгаана. Ингээд бүгдээрээ сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж байна. Аза буурлууд энхүү Улаанбаатар хотод инх тунх амьдарч байна.